Дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын их хурлын гишүүн Алтаншагай, Амарбаясгалан, Мандухай, Мөнхбаатар, Тэмүжин Уянга гишиг нартай хамтран Монгол Улсын үндсэн хуульд заасны дагуу хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төслийг боловсрууллаа. Монгол Улсын үндсэн хуулийн 20 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт Монгол Улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцхүү улсын их хурл хадгална гэж. 25 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт улсын их хурл нь төрийн дотоод гадаад бодлогын аль ч асуудлыг санаачлан хэлэлцэж болох бөгөөд дараах асуудлыг өөрийн онцгой бүр эрхэд хадгалан шийдвэрлэнэ гэж зааж, мөн хэсгийн 1 дэх заалтад хууль батлах нэмэлт өөрчлөлт оруулах гэж тус тус заасан байдаг. Түүнчлэн Монгол Улсын засгийн газрын 29 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-1-ийн 1-ийн 14-т хүний эрх чөлөөг хамгаалах, жөрчигдөхөөс урьдчилан сэргийлэх үндэсний хууль тогтоомжийг хүний эрхийн олон улсын гэрээ конвенцэд нийцүүлэх ажлыг үе шаттайгаар хэрэгжүүлэх, хуулиас давсан зохицуулалт бүхий дүрэм журмуудад дүн шинжилгээ хийж цэгцлэх арга хэмжээ авна гэж заасан. Парламент нь хэм хэмжээ тогтоох эрхийг бусад албан тушаалтан байгууллага буюу нийтлэхээрээ гүйцэтгэх эрхтлийн байгууллагад шилжүүлэх нь олон улсын жишиг төдийгүй манай улсын хууль зүйн тогтолцоонд хэвшиж буй ойлголт болно. Парламент нь хэм хэмжээ тогтоох эрхийг бусад албан тушаалтан байгууллагад зөвхөн хуулиар шилжүүлдэг бөгөөд хуулиар эрх олгогдсоны дагуу батлах эрх зүйн дэд актын агуулга хүрээ хязгаарыг хуульд тодорхой тусгах шаардлагатай байдаг. Энэхүү эрх зүйн дэд актын зарим тодорхой хэсгийг захиргааны хэмжээний акт гэсэн нэршлийн хүрээнд хууль тогтоомжийн тухай хууль, захиргааны ерөнхий хууль, Монгол Улсын их хурлын тухай хуулийн хүрээнд зохицуулж байна. Захиргааны ерөнхий хуулийг 2016 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэхээс өмнө захиргааны хэмжээний акттай холбоотой харилцааг засгийн газрын тогтоолоор баталсан журмын хүрээнд зохицуулж байсан байдаг. Харин захиргааны ерөнхий хууль батлагдах хуульд захиргааны хэмжээний актыг батлах эрх сурвалж, үндэслэл, актад тавигдах шаардлага, хүчин төгөлдөр болох нөхцөл, түүнийг хянаж бүртгэх мэдээллийн сан үүсгэх, мэдээллийн сангаас сонирхогч этгээдийг мэдээлэлээр хангах зэрэг харилцааг тодорхой тусгасан хэдий ч захиргааны хэмжээний актыг батлах субъектийг захиргааны байгууллага гэсэн нэр томьёоны хүрээнд ерөнхий шинжээр тусган зохицуулсан байдаг. Монгол Улсын хэмжээнд 2025 оны 9 дугаар сарын байдлаар 2400 орчим захиргааны хэмжээний акт улсын нэгдсэн бүртгэлд бүртгэлтэй байх бөгөөд захиргааны ерөнхий хуулийн 64-ийн 2 зааснаар Монгол Улсын ерөнхийлөгч засгийн газрын баталсан захиргааны хэмжээний акт нь улсын их хуралд хүргүүлдэг зохицуулттай. Мөн энэхүү захиргааны хэмжээний акт нь хууль тогтоомжид зааснаар нийтлэг байдлаараа дээд шатны байгууллага захиргааны шүүхийн хяналтад, зарим субъектийн баталсан захиргааны хэмжээний акт нь үндсэн хуулийн цэцээр хянагдах боломжтой байдаг. Эрх бүхий этгээдийн шийдвэр үйл ажиллагаа нь шүүх болон үндсэн хуулийн цэц буюу шүүх эрхэмтлийн байгууллагын хяналтад байх нь Монгол Улсын үндсэн хуулийн суурь үзэл баримтлал зарчим төдийгүй хууль дээдлэх зарчим хүний эрхийг хамгаалахад өндөр ач холбогдолтой. Гэвч захиргааны ерөнхий хуулийг хэрэгжиж эхлэхээс өмнө хууль тогтоох практикт нийтээр заавал дагаж мөрдөх үйлчлэн байнга давтагдах шинжтэй эрх зүйн хэм хэмжээг бий болгох тогтоох эрх мэдлийг байгууллагын дотоод бүтцийн нэгжид шилжүүлэх явдал бий болсон байдаг. Тухайлбал Улсын их хурлын байнгын хороо дэд хороонд захиргааны хэмжээний актын шинжийг агуулсан шийдвэр гаргах эрх мэдлийг шилжүүлсэн цөөнгүй хуулийн зохицуултууд өнөөдөр ч үйлчилж байна. Улсын их хурлын байнгын хороо дэд хороо нь улсын их хурлын үйл ажиллагааны зохих салбар чиглэлээр байгуулагддаг хуулийн этгээдийн эрхгүй дотоод бүтцийн нэгж төдийгүй шийдвэр нь шүүх болон үндсэн хуулийн цэцэд хяналтад байдаггүй, түүнчлэн баталсан шийдвэрийн бүртгэлийн сан байхгүй, лавлагаан мэдээллээр иргэд хуулийн этгээдийг хангах нэгдсэн зохицуулалт байдаггүй болно. Нөгөө тэйгүүр Монгол Улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлд зааснаар улсын их хурл нь хууль тогтоох онцгой бүрэн эрхийг эдэлдэг бөгөөд Улсын их хурлын тухай хуулийн 22-ын 5-д хуульд өөрөөр заагаагүй бол байнгын хороо нийтээр дагаж мөрдөх хэм хэмжээ тогтоосон дүрэм журам батлахгүй гэж заасан хэдий ч дээрх зохицуулалтын хуульд өөрөөр заагаагүй бол гэж заасан нь нийтээр дагаж мөрдөх хэм хэмжээг байнгын хорооны түвшинд батлах эрхийг олгосон явдал болоод байна. Энэ нь Улсын их хурлын 126 гишүүнд хадгалагдах хууль тогтоох эрх мэдэл байнгын хорооны түвшинд шилжиж, байнгын хорооны гаргасан шийдвэр нь шүүх үндсэн хуулийн цэцийн хяналтанд байхгүй байгаа нь Монгол Улсын үндсэн хуулиар заасан суурь зарчим, эрх мэдлийн тэнцэл, за ашиг сонирхол хөндөгдсөн тохиолдолд шүүхэд хандаж эрхээ сэргийлэх эрхийг зөрчих үр дагаврыг үүсгээд байна. Иймд хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хууль тогтоомжийн хуулийн дагуу боловсруулсан бөгөөд хуулийн төсөлтэй холбогдуулан Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлоос урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Авилгалын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан болно. Хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хэлэлцэхийг дэмжиж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.